Сайн байцгаана үзэгчдээ. Дэлхий дахинд тойм хөтөлбөрийн өнөөдрийн дугаараар бид НАТО-гийн 70 жилийн түүх тойтой холбоотой сэдвийг онцолж байна. За энэ сэдвээр ярилцахаар бид Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн багш Судлаач П.Мягмардоржийг урьад байна. Танд энэ өдрийн мэнд төргий бидний урилгыг хүлээн авсан баярлалаа. Баярлалаа өрсөв. За өнгөрч байгаа энэ 7 хоногт НАТО буюу одоо Хойд Атлантын гэрээний байгууллагын үүсгэн байгуулагдсны 70 жилийн ой тохиож за НАТО-гийн ерөнхий нарийн бичгийн дарга НАТО-гийн гишүүн улс орнуудын гадаад харилцааны сайд нар Вашингтонд айлчилж Америкийн ерөнхийлөгчтэй уулзаж за бас одоо Конгрессийн нэгдсэн чуулганд одоо үг хэлсэн ийм үйл явдлууд боллоо. Тэгэхээр энэ үйл явдлыг цаашид дэлгэрүүлж ярихын өмнө яг НАТО гэдэг байгууллага ер нь одоо 70 жилийн өмнө ямар учраас байгуулагдсан, тухайн үедээ ямар зорилт бодлого зарлж байсан гэдэг энэ одоо түүхэн суурь асуудлаас нь яриагаа эхлэе гэж бодож байна. За. Тэгэхээр дэлхийн 2 дугаар дайны төгсгөлд фашизмыг ялсан холбоотны одоо голлох 3 улс болох Англи, Америкийн нэгдсэн улс, тухайн зөвлөлт улс 3 гол төлөөл одоо тухайн энэ 3 улсын төрийн тэргүүнүүд Потсдамд уулзсан байдаг. Берлиний ойролцоо 1945 оны 7-оос 8 сард. Энэ уулзалтаар голлаас хилцсэн асуудал бол Германыг хянах хяналтын зөвлөл байгуулах тухай, Германыг хэрхэх тухай асуудлыг тохиолсон байсан. Тэгээд энэний өмнөх 43 оны Тегераны баг хурал дээр өрөн дайны бус цагт ч гэсэн хамтран ажиллах тухай ер нь бол ам протокол байгуулсан байсан. Гэвч одоо нөхцөл байдал 45 оны 8 сараас ер нь бол иргэсэн Америкийн нэгдсэн улс цөмөлчтэй хийсэн Сталин чөлөөлсөн газар нутагтаа өөрийн дэглэм буюу коммунизмын түгээн дэлгэрүүлэх тэр бодлогыг явуулж ирснээр Потсдамын баг хуулиас эхлээд зөвлөлт улс Америкийн нэгдсэн улс хоёр бол ер нь үзэл сурталчилан томоохон зөрчилд орсон. Үүнийг бид нар бол хүйтэн дайн гэж нэрлэдэг. Хүйтэн дайны одоо энэ их үед зөвлөлтийн явуулж ирсэн бодлого бол өөрийн чөлөөлсөн хэмээх одоо нэрлэгдэж байгаа тэр дорн Европын орнуудад өөрийн коммунист засаглалуудыг тогтоох, зарим нэг газарт нь бол хүчээр түүнийг тогтоох гэсэн ийм бодлогод явсан. Улмаар бүр одоо юу гэдэг грек турк руу ч гэсэн грек туркийн тухайн үед байсан засгийн газрыг коммунист засгийн газраас солих бодлого явуулсан. Энэ эсрэг 46 онд Трумэний номлол, Трумэний одоо конгресст хандж хэлжсэн 400 сая долларыг грек туркт өгөх тухай тэр одоо улс харилцааны түүхэн Трумэний номлол хэмээн нэрлэгддэг. Энэ бүх процесс донд бол ер нь бол зөвлөлт Америк хоёр бол Европын газар нутаг дээр нөлөөнийхөө хүрээг хэрхэн тогтоох вэ гэдэг байр суурьны зөрчилтөн үүсэх тэр эхлэл тавигдсан юм шиг. За тэгээд 1948 оны 3 сарын 17-нд Франц, Их Британи, Бенилюксийн 3 улс, Бельги, Нидерланд, Люксембург, баруун Европын аюулгүй байдлын одоо гэрээнд гар үсгэж зорсон гол аюул нь бол зөвлөлт улсыг гэж харж ирсэн. Зөвлөлт улсын одоо орнд Европ тогтоосон тэр дэглэм баруун Европ руу халдахыг гэдгээс одоо тиймээс сэргийлэх зорилгоор энэ гэрээг 48 оны 3 сард байгуулсан. Улмаар 48 оны 9 сард Брюсселийн гэрээг байгуулсан. За тэгээд дараа жил нь буюу 49 оны 4 сарын 4-нд Вашингтонд Америкийн нэгдсэн улс, Канада зэрэг Хойд Америкийн 2 улс, за тэгээд баруун Европын 10 улс нийлээд Умард Атлантын одоо гэрээний байгууллагыг байгуулсан төвхтэй. Ийм төвхтэй. За тэгээд энэ байгууллага бол тухайн үед эхний гишүүд нь бол 12 гишүүн байсан. За яванда ер нь бол өнөөдөр 7 дахь тэлэлт гэж ярьж байгаа. Одоо магадгүй Хойд Македоныг оруулах юм бол 8 дахь тэлэлт явах юм шиг байна. Анхны тэлэлт бол 1952 онд грек турк гишүүнээр болсон байдаг. 55 онд баруун Герман буюу Холбооны бүгд аймагт Герман улс орсон. Тэгээ Холбооны бүгд аймагт Герман улс 55 онд орсноор түүний олон улсын статус ерөнхийдөө барууны улсуудаар хүлээн зөвшөөрөгдөж байгаа. Дайны нэг гол буруутан гэдэг юм. Дайнд эзлэгдэж гэдэг улсынхаа статусыг энэ байгууллагад ирсэн. Олж авсан байдаг. Дашин дуртад Франц тухайн үед нэлээд бас сөрөг байцаагтай байсан байдаг. Германыг баруун Германыг НАТО-д эсвэлэх асуудал. Тэгээд дараагийн тэлэлт бол 82 онд Спань ирсэн. За ингээд хүйтэн дайн дууссан. Хүйтэн дайн дууссаны дараа гол одоо гэрээний 49 оны 4 сарын 4-ний гэрээний 5 дугаар зүйл залт байгаа. Гишүүн улсуудын аль нэг рүү 3 дахь улс цэргэлэн халдсан тохиолдолд гишүүн улсууд бүгдэн рүү нь халдсан хэмээн үзэж хамтын хүчээр тийм аюулгүй байдлын арга хэмжээ одоо цэргийн бодлого цэргийн ажиллагаа явуулсан гэсэн тийм дүрмтэй. Тэгээд гол өрсөлдөгч гэж үзэжсэн улс буюу зөвлөлт улс нь задраад унтсан. 80 онд Берлиний хаан нурсан. 90 онд 2 Герман нэгдсэн. Дорн Европын коммунист улсууд ерөнхийдөө арчлалын замаар завнаад эхэлсэн. Тэг ингээд
НАТО-гийн анхдагч зорилго болох зөвлөлт бот улсыг татан барих зөвлөлтийн эсрэг шийдэлсэн тэр зэрэг улс төрийн хамгаалахын механизм нь одоо оршин тогтмоогүй юу гэдэг асуудал түүхэн шалгуурын өмнө тулгараад гараад ирсэн. Тэгээд эцэг буш тухай одоо Жорж Буш бол ерөөсөө НАТО-г цааш нь авч явах ёстой. НАТО байх нь Европын аюулгүй байдал, Америкийн аюулгүй байдал, улмаар дэлхийн тийм ээ аюулгүй байдал, одоо олон улсын аюулгүй байдалд бол хамгийн эерэг нөлөө үзүүлэх байгууллага учраас энийг бол бид нар цааш нь өргөжлүүлээд аваад явах болно. Ирээдүйд гарч болзошгүй аюулын өмнө бид нар бол хамтын аюулгүй байдлын системийг эзэж одоо юу гэдэг нь задлж нураахгүйгээр цааш авч явах хэрэгтэй гэж үзсэн. Ингээд НАТО-гийн дараагийн тэлэлт бол 1999 онд Польш, Унгар, Чехословак одоо Чех улсыг оруулснаар одоо 5 дахь тэлэлт хийгдсэн. Тэрний дараа 2004 онд Дорн Европын бас тодорхой улсууд дээр нь өшөө Балтийн Латви, Литва, Эстони гэсэн улсуудыг авсан бол сүүлд Албан, Монтенегро буюу Черногор гэсэн энэ улсуудыг оруулснаар өнөөдөр 29 улстай дэлхийн түүхэнд 70 жил орсон хамгийн үр дүнтэй тийм ээ ийм байгууллага болчиход байгаа. Тэгээд сая Янс Столтенберг Америкийн нэгдсэн улсад ажиллахдаа дэлхийн түүхэнд байгаагүй хамгийн амжилттай, хамгийн удаан оршин тогтнож байгаа аюулгүй байдлын механизм гэж НАТО гүнссэн байсан. НАТО-гийн одоо түүхүүдийг харахад бас түүхэндээ тэр хамгийн гол заалт болох 5 дугаар заалтыг хэрэгжүүлсэн тохиолдол бол одоо түүхэнд ганцхан удаа л одоо тохиосон. Энэ бол одоо НАТО-гийн 70 жилийн түүхэндх үүргээ гүйцэтгэсний ер нь үр дүн гэж хэлж болно. Нэг л удаа одоо ийм одоо терроризмын үйл ажиллагаа болоод үүнийг одоо хэрэгжүүлсэн нь бол Афганистан гэж ингэж бас Европын улс орнуудын гол одоо улс төрчид бас ингэж тодорхойлсон байсан л да. Тий. Тэгээд НАТО яг өөрийнхөө тэр 5 дугаар зүйлийн дагуу хинэгэн одоо 3 дахь улсын эсрэг зэргийн ажиллагаа явуулсан гэдэг түүхийг ингээд хараад үзэх юм бол ер нь хүйтэн дайны үед бол яг тийм тодорхой тийм ажиллагаа бол явуулж байгаа. Ер нь хүйтэн дай маань өөрөө үзэл сурталчилан томоохон дайнд явж байсан. Хүйтэн дайны хамгийн оргил үе бол бидний мэд Карибын хямралууд гэдэг Кубад одоо цөмийн дунд тусгалын болон ойрын тусгалын пүүжин зөвлөлт бот ус байрлуулсан асуудал. Энд бол НАТО оролцоогүй ямар нэгэн байдлаар. Тэгээд дашинт хэлэхэд НАТО-гоос бас гарч ирсэн түүх байдаг хүйтэн дайны үед. 1959 онд Францын ерөнхийлөгчийн Францын 5 дугаар бүгд найрамдах улс байгууллагад тухайн үед ерөнхийлөгч болж байсан одоо хүйтэн дайны харцаг хэмээн нэрлэгдэх Шарль де Голль Францын ерөнхийлөгч болсон. Тэгээд тухайн хүний пан европеизм буюу нэгдмэл Европын бодлого нь НАТО-то нэлээд бас сөргөл юу гэдэг НАТО-гийн үндсэн зарчимтай бас жоохон зөрчилдөж эхэлсэн юм шиг байна. Тэгээд 1960 онд цөмийн сэхт болчихоо. Тэгээд 66 онд НАТО-гоос гарсан. Гэхдээ улс төрийн механизмд нь бол хэвээрээ байсан. Тэгээд сүүлд бол Николас Саркозигийн ерөнд буцаж Франц бол орсон байгаа. За тэгээд НАТО-гийн яг цэргийн ажиллагаа хамгийн одоо юу гэмдээ идэвхтэй явж эхэлсэн үе бол бараг хүйтэн дайны дараа явж эхэлсэн. Тэр нь 1995 онд Сербийн Босныгийн эсрэг хийжсэн ажиллагаанд одоо Босны тухай үед бол НАТО-гийн гишүүн байгаагүй. Ерөнхийг сахиулах зорилгоор НАТО-гийн ерөнхийг сахиулагч хүчин Сербийн эсрэг зөвхөлт өгсөн үйл явдал болсон. За дараа 1999 онд Сербийн Косовогийн одоо үндэсний цөөхөн эсрэг явуулж ирсэн Слободан Милошевич ерөнхийлөгч байсан тухайд Манишрийн дэглэмийн эсрэг явуулж ирсэн Косовогийн талд гэсэн. Косовогийн талд тийм Косовод одоо Исламын шашинт Албан иргэдэд тусцаа үзүүлэх зорилгоор явуулсан цэргийн ажиллагаа. Ингээд бидний сайн мэдэх нь 2001 оны 9 сарын 11-ний үйл явдал болж байгаа. Энэ бол ялж харахгүй НАТО-гийн гишүүн улс руу 3 дахь хүчин одоо хатсан ийм үйлдэл болсон. За энэ үйлдэлийн дараачаар Афганистан дахь цэргийн ажиллагаа НАТО-гийн хамтарсан хүчин НАТО-гийн одоо хамтарсан цэргийн ажиллагаа хийсэн. Энийг бол түүхэндээ тэр 5 дахь зүйлтийг хэрэгжүүлсэн цорын ганц тохиолдол гэж судлаачид бас төрчид үзээд байгаа. Тэгээд энэ ажиллагаа Афганистанд ISAF гэж нэрлэдэг олон улсын аюулгүй байдлын тийм ээ хамтын ажиллагааны хүчний энэ ажиллагаа бол 2001-ээс 2014 он хүртэл нийтдээ бараг 13 жил үргэлжилсэн. НАТО-гийн хамгийн удаан үргэлжилсэн ийм цэргийн ажиллагаа байна. Тэгээд тэрний дараа Ирак болоод Ливд хийсэн цэргийн ажиллагаанууд байгаа. Гэхдээ Ирак Ливийн цэргийн ажиллагаа бол ямар нэгэн 3 дахь хүчин гишүүн улсуудын эсрэг давтсны хариуд хийсэн үйл биш. Ерөнхийдөө Ирак дахь дэглэмийг Саддам Хусейны дэглэмийг унгах Америкийн цэргийн одоо явуулсан ажиллагаанд НАТО дэмжиж орсон. Тэр ажиллагаа
бас ер нь нэг 10 шахам жил үргэлжилсэн ажиллагаа. Сүүлд 2003 онд 2011 оны 3 сарын 19-нд Ливийн Каддафигийн дэглэм эсрэг НАТО-гийн хамтарсан цэргийн учруулсан. Гэхдээ энэ Лив дээр бол бас НАТО-гийн гишүүн улсууд сөрөг байр суурьтай гишүүн улсууд бас байсан. Тухайлбал Герман энэ НАТО-гийн Ливийн эсрэг хийж байгаа зэрэг ажиллагааг бол нэлээд тийм юу гэдэг нь дэмжихгүйгээр үл баруун зарим тохиолдолд буруу шаарсан ч мэдээллүүдийг хийж ирсэн юм төвхтэй. Тэгэхээр НАТО-гийн одоо өнгөрсөн түүхийг аваад үзэх юм бол явуулсан цэргийн ажиллагаа тэгээд тэр 5 дугаар зүйл заалтыг хэрэгэлсэн ашигласан тохиолдлууд тэр тань хэлж байгаа 2001 оны 9 сарын террорист талбарын дараа болсон юм байна. Өнөөдрийн хувьд бас НАТО-г 70 жилийн өндөрлгөөс харахад ер нь түүхэн ийм сорилтын өмнө тулаад иржээ гэж шинжээчдээ илүү давмгаа битсэн байна л дээ. Яагаад тэгэхээр Америкийн нэгдсэн улсад Трамп ерөнхийлөгч гарч ирснээр одоо НАТО-гийн гол түнш Америкийн НАТО-той харилцаанд бас нэг юм сорилт тулж ирсэн байна. Энийг одоо яаж давах болоо гэж олон улс бас нэлийн тийм ажиглаж сонирхож харж байна. Тийм НАТО-д ч гэлтгүй ер нь олон улсын харилцаанд нэг тийм түүхэн цаг үе ирчээд энэ сонголтын. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Дональд Трамп бүгд найрамдах намаас сонгогдсон. Тэгээ бүгд найрамдах нам дотроо бас нэг хэд хэдэн фракцуудтай гадаад бодлогын тал дээр явуулдаг. Тэгээ бүгд найрамдах изоляционистууд буюу тусгаарлах бодлого явуулдаг ийм улсууд байдаг. Ер нь нөгөө нэг Джексон ерөнхийлөгчийн үед Америкийн нэгдсэн улсын гадаад бодлого гэдэг бол Европын үйл хэрэгт оролцохгүй байх гэдэг тэр 19-р зууны үеийн концепц нь одоо нөгөө тусгаарлах байр суурьтай байсан. Тэр лүгээ ирэх ер нь Америкийнхаа л асуудлыг шийдэх бусад бүс нутгуудах олон улсын харилцааны янз бүрийн асуудал руу оролцох нь дэмий энэ бол мөнгө үрсэн хэрэг дээр нь өшөө Америкийн иргэдийн амнасыг үрсэн хэрэг гэж үздэг ийм фракцийн байдаг. Тэдгээр улс төрчид бүгд найрамдах намын тэр хэсгийн хүмүүсүүд мэдээж Трампд дэмжлэг үзүүлсэн байгаа даа. Тэгээ Трампын ингээд өнөөдөр явуулж байгаа бодлогыг харах юм бол ерөөсөө нөгөө нэг Америк нэгт байх ёстой гэдэг концепцэн. Дээр нь өшөө манай шиг бизнесмен хүн учраас мөнгийг маш чухал гэж үздэг. Тэгээ Америкийн нэгдсэн улс түүхэндээ НАТО-гийн одоо төсвийн бараг 60% дангаараа гаргаж явж байсан түүхтэй. Тэгээ 2014 оны Брюсселийн дэд хэмжээний уулзалтаас НАТО-гийн гишүүн улсууд нийт одоо дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 2%-ийг батламжлах салбартаа зарах тухай 2020 он 25 он хүртэл ийм тодорхой үе шатаагаар нэмэгдүүлэх тухай уг зарчмын одоо тэр юуны тохиролцоонд хүрсэн боловч өнөөдрийн байдлаар яг өнөөдрийн байдлаар нэг 7 улс байна. 29-оос 7 улс нь төсвийнхөө 2% хүрсэн байгаа. Тэгээ Америкийн нэгдсэн улс бол 3.8, 3.6 юм тийм. Тэгээ дараа нь Грек орж иж байгаа. Тэгээ Британи орж байгаа. Польш, тэгээ Латв, Литв, Эстон гэсэн Балтийн жижиг улсууд багтаж орж иж байгаа. Тэгэхээр Трамп энд нь юунд нь яагаад гэхээр энэ Америкийн мөнгийг бусад Европын аюулгүй байдлын энэ улсуудын одоо аюулгүй байдлыг хангахад энэ зараад байгаа нь бас шудраг биш байна. Твиттерээр ч манай шишигжсэн. It's not fair. Тэгээ энэ шудраг биш байна. Тэгэхээр та нар бол төсвийнхаа мөнгийг одоо батламжлах зардалтаа зарцуулах мөнгөө нэмэх ёстой. Тэгээ тэн дээр манай шир нэлээд тийм бухимдав байдалтай байгаа. Байлгын Герман чинь ерөөсөө Европын хамгийн том номер 1 эдийн засаг. Дэлхийн 4-р эдийн засаг. Тэгээ төсвийнхөө 1.5%-ийг л батламжлах зардал зарж байгаа. Тэгээ Герман бол юу гэдэг нь НАТО-гийн шүхэр доор өөрийнхөө аюулгүй байдлыг хангаад байгаа нь энэ бас тийм бага зардлаар аюулгүй байдлаа айгүй тийм мундаг төвшөнд хамгаалаад байгаа нь Трампын хувьд бол нэлээд тийм игдүүслийн хүргээд ах шиг байгаа юм байна. Тийм учраас энэ дээрээс Трамп болоод НАТО-гийн бусад гишүүн улсуудын хооронд айлгой тэр 2% хүрэхгүй байгаа улсуудын хооронд нэлээд тийм мөнгөний гэх юм уу тийм асуудлаас болж тийм сэтгэл зүйн тийм зөрчилдөөнүүд үүсэж ах шиг байна. Гэхдээ энэ нэг тийм айхтар зөрчилдөөн гарахгүй байх гэж би бодож байна. Цаашаа юу гэдэг НАТО-г тараачих хэмжээнд ч юм уу. Юу гэдэг те одоо эндээс болоод Америк НАТО-гоос гарах гэдэг юм түүхэн үйл явдал болохгүй байх. Яагаад тэгэхээр нөгөө НАТО-гийн үндсэн зорилго болох бусад улсууд НАТО-гийн гишүүдийн эсрэг халдах магадлал өнөөдөр түүхэндээ бодиттой магадлал бий вэ гэж барууны судлаачид үзээд байна. Тухайлбал Орсын холбооноос. За сая НАТО-гийн ерөнхий нарийн бичгийн дарга Америкийн нэгдсэн улсын Конгрессийн нэгдсэн чуулганд урагдж анх удаа НАТО-гийн түүхэнд ерөнхий нарийн бичгийн дарга нь одоо Конгресс төрч үг хэлсэн тохиолдол анхны удаа юм байна шүү дээ, тий. Бас түүх үйл явдал гэж ингэж тэмдэглээд байна л да. Тэгэхээр Конгрессийн нэгдсэн чуулганд өнөөдөр 70 жилийн дараа ингэж очиж үг хэлж байр сууриа тодорхойлж цаашдын зорилтоо бас тухайлшиг боллоо. Энэ үйл явцыг ер нь Америк НАТО-гийн харилцаа илүү цаашид бэхжинэ гэж энэ өнцгөөс харах уу нэгдүгээр тийм ээ.
Хоёрдугаарт Йенс Столтенбергийн одоо Конгрессийн нэгдсэн чуулган дээр мөн одоо төрийн нарийн бичгийн дарга Майк Помпеотой бусад одоо 29 гишүүн орныхоо гадаад харилцааны сайдуудтай хийсэн тэр хуралдаан дээр хэлсэн гол мессежүүд нь юу байв? Тэр Конгресс дээр хэлсэн үгэнд Конгресс танхимд ер нь анх удаа НАТО-гийн ерөнхий нарийн бичгийн дарга өргөцсөн гэж өөрөж хэлсэн яг үнэн тийм. Тэгээд Норвегийн ерөнхий сайд асан Йенс Столтенберг Норвегийн хувьд бас яг Норвеги хүнийхээ үднээс харах юм бол Оросын холбооны улс гэдэг бол яг хойд усан талаа дах геополитикийн гол бас нэлээд том юу гэдэг нь сорилт болдог юм түүхтэй. Тэгээд яг хуугийнхээ үднээс НАТОг бэхжүүлэх, уламт хийх тийм ээ. Ер нь бол 19 оны сүүлээр гэхэд хойд Македоныг Грек Македоныг эсвэх асуудал дээр нэлээд тийм сөрөг байр суурьтай байгаад байснаас болоод гэхдээ сая Македон нэрээ хойд Македон болгож албаасаар өөрсөнтэй холбоотой Македон бол НАТОд орох нь тодорхой болж байгаа шүү 30 гишүүн. Тэгээд Йенс Столтенбергийн үгийг ингээд сонсоход нэг 10 гаруй минут үг хэлсэн. Конгресс болоод Конгрессийн хоёр танхим, төлөөлөгчдийн танхим, Сенатын бүх гишүүд суусан. Тэгээд дэд ерөнхийлөгч байсан, төлөөлөгчдийн танхимын спикер сууж ирсэн. Тэгээд манай ширийг үг хэлэхэд бүгд бас жалгад хэлсэн. Тэгэхээр Америкийн гадаад улсын шийдвэр гаргалтыг дайлангаа юу гэдэг тийм энэ олон улсын харилцаанд оролцох оролцооны асуудал дээр Конгресс бол аюул том эрх мэдэлтэй үнцүүлээрээ ерөнхийлөгчөөс илүү юу гэдэг олон улсын гэрээ хэлцээрх сойрхон батлах, цоцлох эрх нь Конгресст байж байгаа. Тийм учраас тэр Конгрессийн уур амьсгалыг харах юм бол НАТОгоос Америк мөддөө ер нь бол гарчихгүй баха. Тэгээд Йенс Столтенбергийн үг чирөө их айхтар үг. Тэгээд тэн дотор жишээ нь миний эмээ бол жишээ нь Виржиниагаас гаралтай тийм ээ. Тэгэхээр нөгөө Виржиниагийн төлөөлөгч бас жирээд алгадчихад тэгээд одоо би бол өөрөө Сан Францискоос суралцж байсан ч гэдэг юм. Би бол та нартай Америкчуудтай сэтгэл зүрхээрээ нэг шүү гэдэг тэр мессежийг айгүй өгсөн. Тэгээ хамгийн гол хэлж байгаа санаа бол одоо НАТОгийн хувьд хамгийн том сорилт бол Оросын холбооны улс гэж тодорхойлсон. Тэгээ тэрийг барууны өнцгөөс барууны судлаачд ер нь барууны ертөнцийн соёл иргэншлийн хүмүүсийн нүдээс харах юм бол ялч харахгүй бас Орос бол үнэхээр тэдний аюулгүй байдал тийм ээ үнэт цөлтөнд занл хийж байгаа улс байж магадгүй зүгээр тэдний өнцгөөс харах юм бол ягаад тэгэхээр 2014 онд Кримийг авсан үйл явдал тэгээд Донецк, Луганск хүрнж байгаа энэ үйл явдлыг харах юм бол Орос бол нэлээд тийм ээ энэ Оросын энэ геополитикийн тэлэлт бол энэгээр зогсохгүй цаашдаа магадгүй эргээд хуучин зөвлөлтийн геополитикийн нөлөөнд байсан НАТО политик өснооч гэдэг юм уу магадгүй л оронд Европын Польш Чех рүү зөвлөлтийн геополитикийн сонирхол Оросын геополитикийн сонирхол орж ирэх эрсдэл байгаа гэж үзэж байгаа учраас Оросыг нэлээд тийм сорилт гэж харж байна. Гол одоо НАТО байхын ач холбогдол нь юу гэхээр ирээдүйд гарч ирэх аюул тэр дотроо Орос. Гэхдээ судлаачид бол юу гэдэг Йенс Столтенберг бол үгэндээ бол нэг хайхтар хятадыг бол онцлоогүй. Америкийн судлаачид аюулгүй байдлын чиглэлээр судалгаа хийдэг судлаачдын судалгааны өгүүлбэрүүдийг ингээд харж хахад хятад ч гэсэн ирээдүйн том НАТОгийн том сорилт. НАТОгийн тийм НАТО байхын учир утга нь хятадч байх. Тийм түүхэн цаг үеийн ирчээд байна. Тэгэхээр одоо өнөөдрийн яг өнцгөөс ингээд 19 оны өнцгөөс харахад НАТО орших эс орших тухай баг ярихдаггүй бол орших нь тодорхой баг. Тэгээд Дэлхий Столтенбергийн энэ ажлаа саяны энэ 4 сарын 3-4-ний гадаад хэргийн сайд нарын энэ уулзалтаас харахад бол зөвхөн НАТОгийн төсвийн асуудал яригдах баг. Шудраг бас байлаа. Бас НАТОгийн хоёр одоо гол гишүүн тийм ээ Америкийн нэгдсэн улс Туркийн хооронд бас зөрчил яваад байна л да. Энэ нь НАТОгийн гишүүн за НАТОдоо бас армийн хүчин чадлаараа хоёрт бичигддэг Турк. НАТОгийн одоо гол аюуллынх нь нэгдүгээр зэрэглэлд одоо тавигдаад байгаа Оросын холбооны улстай зэвсгийн маш том одоо гэрээг хэрэгжүүлэх гэдэг ингээд эхлэх үйл явц нь өрнөж байна. Гэтэл Америкийн нэгдсэн улс одоо танах Оросоос зэвсэг авах юм бол манайх танад одоо F-35 зарахгүй гэдэг ингээд бойкот маягийн юм тавьчаад сууж байна л да. Тэгэхээр энэ хоёр үйл явцыг одоо яаж ойлгох вэ? Тий одоо яг зөв НАТОгийн хувьд бас нэг том сорилт гэж бас хараад байгаа байхгүй. Тий яг үнэ. Туркийн асуудал болчиход байна. Дайлгуу Турки одоогийн эрх мэдлийг атгаж байгаа Эрдоганы хувьд бол Оростой илүү их туншлагт Оростой зэсгийн авах тэр бужигаас хамгаалах систем Оросын системийг авна гэдэг тэр мэдээлэл нь НАТОгийнхны тэр дундаа Америк нэгдсэн улсын шийдвэр гаргагчдын одоо дургуслыг нэлээд хүргээд байгаа шүү. Тэгээ энэ яг Столтенберг энийг бол онцлсан үгэндээ. Турк ямар улсаас ямар зэвсэг авах нь бол өөрийнх нь дотоод асуудал. Гэхдээ
Турк НАТО-гийн гишүүн улс учраас бидний хамтын аюулгүй байдал, бидний хамтын үнд цөлд энд гаргаж байгаа шийдвэр нь тийм одоо юу гэдэг нь сөрөг юм одоо байр суурь дагуулах бах. Тэгэхээр энэ дээр Туркийн засгийн газар бас эргэж харна гэж найдаж байна гэсэн маягийн тийм дипломат мессежл хийсэн. Гэхдээ Эрдоган бол шийдвэрээ гаргадаг гарсан баг. Хамгийн гол нь Турк үнэхээр өөрөө чинь хэлж байгаа хоёр дахь том арим. Америк нэгдсэн улсын дараа гарч байгаа хоёр дахь том арим. Тэгэхээр Турк энэ байгууллагаас хэрвээ гарч гимэн энэ өөрөө энэ бага Аз дахь, баруун Аз дахь НАТО-гийнхны одоо гол эрсдэл болж байгаа тийм ээ үл бүтэх улсууд гэж нэрлэгдээд байгаа улсуудын эсрэг явуулах тэр ажиллагаанд нь нэлээд тийм геополитикийн хувьд, стратегийн хувьд бол нэлээд тийм том алдагдал болох байх л та. Энэ дээр ч Эрдоган бас тоглолт хийж л байх. Яг өөрийнхөө газар зүйн байршлыг асуудал бол ойрхон томдод байгаа. Тэгээ Турк маань өөрөө НАТО-гийн гишүүн учраас энэ дээрээс Эрдоган шатрын нүүдүүдийг өөртөө яаж ашигтай хэлбэрээр хийх үү? Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо Туркийг үнэлэмжийг нэмэгдүүлэх, Туркийн үнэлэмжийг нэмэгдүүлэх зорилгоор Оростой яриа хэлцээрийг өрнүүлж байгаа. Эргээд эндээс нь Америкийн нэгдсэн улсын одоо Турк руу чиглэж байгаа янз бүрийн одоо асуудал дээр бас тоглолт хийх гэсэн тийм санаатай зүйл явж байгаа. Ялангуяа бас зарим судлаач бичсэн байсан л та. Яг энэ Америк Туркийн хооронд дүүсээд байгаа энэ асуудал дээр тийм ээ НАТО-гийн хүрээнд асуудал дээр Оросын холбооны улс магадгүй НАТО-гийн одоо зүүн тийш Оросын баруун хил рүү одоо тэлж байгаа тэр тэлэлтийг хязгаарлахад энэ асуудлыг бас нэг ийм хүзэр болгож ашиглаж магадгүй маа гэж. Тэгэхээр ийм дүр зураг бас харагдаж байна. Тий яг үнэ. Оросын хувьд одоо өнөөдөр юу гэдэг НАТО-гийн тэлэлт чинь Украин гүржийн асуудал гэж яригдж байгаа. Тэр нь гол нь тэр хуучин хин ерөнхийлөгч үед Украины одоо хуучин ерөнхийлөгчдийн үед бол НАТОд эсэх асуудал бол өөрөө хамгийн том асуудал болж эхэлсэн. Оросын хувьд энэ өөрөө Оросын аюулгүй байдлын орон зай руу НАТО орж ирнэ. Тэгээд Кримийг авдагч цаанаа бас ялч чаргагүй геостратегийн хувьд Оросууд бол том шахалтанд орсон. Севастополь бомбыг жилд 99 сая долларын одоо өртөгтэйгээр түрээсчихсэн Украинаас. Тэг хэрвээ Украин НАТОд эсэх авал эсвэл хар тэнгис өөрөө Оросын хувьд одоо геополитикийн гацаанд орох. Хар тэнгис бол Оросын хувьд бол хамгийн чухал гарц шүү дээ. Одоо газар дүүнээ тэнгис рүү гарах, цаашаа одоо Атлантын далай руу гарах. Тэгэхээр тэр гарцыг нь НАТО авснаар бол Оросын геополитикийн хувьд хамгийн том ялгагдал болох гэсэн. Тэгээ энэ дээрээс бол Путин тэр Украинд ихэлсэн дотоод одоо улс төрийн тэмцлийг ашиглаад Кримийг салгаж авснараа яг тухайн нөхцөл байдал дээр бол геополитикийн хувьд Путин ялд байгуулж байгаа юм шиг байна. Тэгэхээр яалч аргагүй Турк байх, Турк Оростой байх уу эсвэл НАТОтой байх уу? Ер нь юу гэдэг нь Турк одоо зөвхөн заавал Оростой гэх нь вэ? Өөрөөс нь НАТОгийн нэгдсэн тэр бодлогоос гадуур Оростой тэр түншлэлийн харилцаа явуулж байгаа нь Оросын НАТОгийн тэр дорн тийшээ тэлж байгаа бодлогыг зогсооход нэг том хүзэр гэж яг өөрөө чи харж байгаа. Тэр дүгнэлтийг бол яг зөв дүгнэлт дүр зураг тэгж харагдаж байна тийм. За 2014 оноос хойш гэж бас НАТОгийн нэг ийм шинэ үйл явцыг бас ярьж байна л да. Тэр нь Оросын холбооны улс Кримийг нэгтгэж авсантай холбоотой энэ үйл явц. Үүнээс хойш бол НАТО яах аргагүй батлан хамгаалах салбар ялангуяа зүүн тийш өргөжин тэлэлтэндээ асар их хэмжээний хөрөнгө мөнгийг бол зарцуулж байна. Тэгэхээр одоо энэ цаашдын энэ эдгээр үйл явцаас болоод олон улсын аюулгүй байдал тулгарч болох эрсдлүүд нь юу вэ? НАТО нэг талдаа хитрхи их одоо цэрэгжүүлээч гэдэг юм уу батлан хамгаалах салбар руугаа их хүч хөрөнгө хаяад байгаа. Нөгөө талд Оросын холбооны улс бас баруун тийш өргөжин тэлэх энэ бодлого нь бол хүчтэй эрчимтэй ингээд өрнөд ах юм бол бидний аюулгүй байдалд учрах эрсдлүүд нь бас яаж гарч болох вэ? Бидний төдийгүй бас нутгийн тэгээд болмоор олон улсын аюулгүй байдалд энэ асар том хор хөрнөлтөл зүйл болно л доо. Ялч аргагүй Кримийг Украинаас салгаж авсан Оросын тэр үйлдэл бол барууныхны үнэт зүйлтэй харш зүйл байгаа юм л та. Тэр чинь нэг улсын дотоод хэрэгт шууд л хөндөгөөс орж газар нутгийн бүрэн бүтэн байдал тусгаар тогтнол бүрийн эрхт нь маш бүдүүлгээр халдсан тийм үйлдэл гэж харагдаад байна. Тэгэхээр энэний дараа бол Оросын юу гэдэг нөгөө Евразийн орон зайгаа тэлэх гэсэн нөгөө сонгодог зөвлөлтийн үеийн амбиц нь дахиад гараад ирлээ гэдгээс болж НАТОгийн хувьд тэнд дундаа Америкийн нэгдсэн улсын хувьд тэр Польшид, Чехэд буужингаас хамгаалах системийг олноор байгуулах тэр саналууд гарч ирсэн. Норвегийн хойд тэнгист Норвегийн эрэг хавцаа Оросын хилтэй ойртох нь хамгийн том
цэргийн сургалтыг хийлээ. Өнөөдөр НАТО-гийн төсөв яг НАТО-гийн гишүүн улсуудын цэргийн зардал бол нэг их $80. Нэг их $80 гэдэг бол Оросын 66 тэрбумтай харьцуулах юм бол даруй энэ ч одоо хэд дахин их байгаа тийм үү? 15 дахин их, 16 дахин их ийм төсөв байна. Тэгэхээр тэр төсвүүдийн гол нь мэдээж НАТО зарцуулагдаж байна. Энэ НАТО-гийн өсөлт гэх юм уу те НАТО-гийн одоо санхүүгийн НАТО-гийн гишүүн улсуудын тэр НАТО баталгаан хамгаалах салбартаа өгж байгаа нэмж байгаа цэргийн өсөлт нь дагаад Оросыг бас баталгаан хамгаалах салбар руугаа асар их анхаарахад хүрч байна. Тэгээд өнгөрсөн жилийн 5 сарын 1-ний Путиний одоо холбооны зөвлөлд хандаж ирсэн мессеж бол ямар айхтар зэвсэгтэй болсноо харуулсан. Ерөөсөө гол нь НАТОд ямар хүчтэй болсноо харуулах тийм ээ. Тэр Оростой ус тэгж их амархан тоглоом хийж болохгүй гэдгийг сануулсан тийм сануулга байсан болов. Давхар дамаа бас 3 дахь 4 дахь улсуудад өөрийнхөө хүч чадварыг харуулах гэсэн тийм оролдлого байсан бол. За НАТОд бас нэг тулгарч байгаа эрсдэлт нь Орос Германы хойд урсгал гэдэг одоо стратегийн чухал ийм хийн хоолойн бүтээн босголтын төслийн ажил бас НАТО тулгарж байгаа нэг сорилт гэж хараад байна л да. Яагаад тэгэхээр Герман өөрөө энэ төслийг Оростой хэрэгжүүлээд бүр одоо энэ оны сүүл гэхэд тэр хоолоогоор бол одоо хий дамжуулаад эхлэх ийм зорилт тавьчаад хамтран ажиллаад асар их хөрөнгө оруулалтыг оруулсан явж байна. Гэтэл Германы энэ сонголт бол эргээд баруун Европ, НАТО одоо өрнөдийн улс орнуудын аюулгүй байдалд ялангуяа эрчим хүчний аюулгүй байдалд бол нэлээд сорилт авчрах ийм зүйлийг Оростой хамтраа хийчлээ гэдэг ингээд бойкот тавих маягтай бас байна. Гэтэл Герман бол өөрсдөө үнийгээ үгүй бид бол эрчим хүчний аюулгүй байдлаа улмал цаашид одоо тийм ээ олон тийш салгаж байгаа ийм одоо үйл явцаа. Тэгэхээр эндээс бол болгоомжлох шаардлагагүй гэдэг юм байр суурьтай байгаад байдаг. Гэтэл одоо бас энийг шийдэх цаг нь бас ирчихжээ гэдэг ингээд ярьж байна л да. Тэгэхээр энэ бас НАТОд нэлээд тийм Германтайгаа бас зөрчилдөх юм нөхцөл байдлыг үүсгэж байгаа шиг байна тий. Тий яг үнэ. Трамп бол энийг Германы яг энийг шүүмжтэй байна. Тийм ээ. Баталгаан хамгаалах салбартаа оруулах хөрөнгийнхаа хэмжээг нэмэхгүй ээжж Оросуудтай одоо бизнесийн хилцэл хийгээд хойд шугам гэж нэрлэгдээд байгаа Балтийн тэнгис доогуур тавигдсан тэр байгалийн хийн хоолойны асуудал дээр хурцаар шүүмжилж байгаа. Яг өөрийнхөө хэлдгээр Герман бол өөрийнхөө байр суурийг тэгж тайлбарлаж байгаа. Гэхдээ энэ Шройдер канцлерийн үед эхэлсэн төсөл Герхард Шройдер бол хувь хүнийхээ үед ер нь Путиний одоо бараг сайн найз гэж үзэгддэг. Тэр үед эхэлсэн төсөл. Энэ төсөл дээр ч бас нэлээд тэргүүлэх орлого. Тий, одоо тэр төслийг бараг гол зохион байгуулж байгаа хүмүүсийн нэг. Тэгээ энэ дээр бол Газпромтой хамтраад Германы эдийн засгаас асар их мөнгө гартсан. Одоо энийг зогсооно гэдэг бол юу гэдэг яг Германы эдийн засгтаа өөрт нь асуудалтай. Тэгэхээр яг энэ өнцгөөс ингээ харах юм бол Герман гэдэг бас НАТО гэдэг сонголт эсвэл Оростой хийн хоолой тавих тэр төсөл гэдэг хоёр сонголтоос бол Герман хоёр дахь төслийг сонгох хэрэгтэй. Яагаад тэгэхээр Германы эдийн засаг ялангуяа эрчим хүчний нэг асар их одоо нэмэгдэж байгаа хэрэгцээ нэмэгдэж байгаа энэ үед бол Герман бол нүүрсний асар том ордуудтай. Гэтэл Парисын хэлцээрийн дагуу нүүрс хүчний хийг үе шаттайгаар бууруулах амлалт автсан. Тэгээд альтернатив хөлбөр нь юу байгаа гэхээр Оросоос хямд газ авах тэр нөхцөл байдал. Тэр энэ сонголт бол Германыг ялч аргагүй хийж байгаа. Энэ нь Герман, Америкийн нэгдсэн улс хоёрын хооронд НАТО-гийн асуудал дээр нэлээд тийм хагарал бий болох дүр зургийг эрсдэл дагуулж байгаа. Гэхдээ энэ асуудал бол нэг тийм бүр НАТО задартлаа дайлгын Герман, Америк гэсэн НАТО-гийн хоёр гол гишүүн хоорондоо асуудалд ортолтоо тэгж ахитрах хурцдахгүй байна. Сүүлийн асуулт НАТО гэж ярьснаас Монгол улс ер нь НАТОтой ямар харилцаа хамтын ажиллагаатай явд юм бэ? Бид 1990-ад оноос эхлээд ер нь НАТОтой албан бус харилцаа явсан. Тэгээд өнөөдөр бид нөгөө Даян дэлхийн түн шиг хэмээх global partner гэдэг одоо тэр юмд нь явж байгаа тэнд нэг 9 улс баг шүү. Афганистан, Өмнөд Солонгос, Япон, Австрали, Монгол гэсэн улсууд байгаа даа. Тэгэхээр бидний хувьд бол баталгаан хамгаалах салбарын ямар салбар дээр нь илүү их явж байгаа нөхөр дунд түвшний офицеруудын сургалт, хамтарсан эрдэмчлэгийн ажлууд хийх. За тэгээд цэрэг офицеруудын ихийг сахиулах ажиллагаанд оролцож байгаа цэрэг офицеруудын гадаад талын мэдлэгийг нэмэгдүүлэх, тийм хэлний сургалт гэсэн нэг тийм ийм сургалт. Дээр нь мэдээж зарим нэг юу гэдэг технологийн чиглэлийн ийм нэг 4-5 салбарт хамтарч ажиллаж байгаа. Иймэрхүү төр зурагтай байна даа. За бидний урилгыг хүлээн авч НАТОтой холбоотой сэдвээр маш сонирхолтой яриа өрнүүлсэн Зочин танд баярлалаа. Баярлалаа.
Үзэгчдээ бид Дэлхий дахин тойм хөтөлбөрийнхөө энэ удаагийн дугаараар НАТО-гийн 70 жилтэй холбоотой сэдвийг онцоллоо. Энэ сэдвээр бид Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн багш Судлаач П.Мягмардоржийг урьж оролцууллаа. Бидний хөтөлбөрийг сонгогдсон үзэгчид та бүхэндээ баярлалаа.